Ер нь л ингээд ийм юм дизайнер юм. Тийм юм бол би бас дуртай юу. Энд уг нь хумсны наалт байна. Гэхдээ энэ ингээ авах хэрэггүй байна. Бүр ингээ цаасаа бүхнээр авах. Гэхдээ би энэ том ер нь хумс болохоор бол энэ бас ингээд миний баг энэ талаас л авах болсон. Хангай. Энийг. Тэлтрэлт. Тэлтрэлт. Бас миний усны тогтоол эвдэх гээд байна. Тэгэхээр би бас янзлаар ингээд тогтоогоод бичлэг хийж байгаа шүү. Жохон кэрчин ингээд ингээд кэрчин Зэрэгэ. Энэ доош энэ доош нэг юм байна ингээд. Ер нь л би хаасан. Гэхдээ холоос бол хөөрхөн харагдана. Ойрхоноос л хөөрхөн харагдсан. А би наараа нөгөө шорт өмсөн маа шүү. Тийш харагдана. За, жинхэнэ одоо болохоор ингээд юу яах юм бэ шүү. Стикер ингээд авах юм. Уг нь бол ингээд энийг ингээд хөөрхөн My Mellow Cinnamoroll-ын хөөрхөн наалт юм болов уу гэж бодсон чинь биш байсан байна. Зүгээр энийг ингээд наалт. Гэхдээ энэ бол цаас, хэвлэсэн цаас. Тэгэхээр би энэгээр бас юу ч ингээд наачи. Аа, ингээд сам шүү. Самыг бол энэ наач юу. За за. Бас олон наалттай боломж болчлоо. Би л мэдсэн. Нэр энэ байгаа шүү. Тэгээ энийг бол ингээд ер нь заагүй би доогоороо бас ингээд наа..